Бид маш их хурал зөвлөгөө хилцүүлэг зохион байгуулж байна. Сүүлдээ ийм арга хэмжээнд оролцохосоо санаа зовж ичих боллоо. Хуралдаж семинартахгүйгээр ажил хийж болохоо болсон энэ нийгмийн бас нэг эмгэнэлт дүр зураг болжээ. Өөрсдөө асуудлаа мэдж байгаа. Тэгсэн хэрнээ өөрсдөө хуралдаж, өөрсдөө илтгэл тавьж, өөрсдөө алга ташиж, асуудлаа өөрсдөө баталж, өөрсдөө зөвлөмж гаргах шаардлагагүй маа. Бидэнд нотлох шаардлагагүй баримтууд өдөр бүхэн тохиолдож байна. Өдөр бүхэн дор хаяж нэг хүүхэд хүчирхийлэлд өртөж байна. Хүчирхийллийн золиос болж хүүхдүүд амиа алдаж байна. Үүнийг семинардаж нотлох шаардлагагүй. Монгол Улсын ерөнхийлөгч, Улсын хурлын эмэгтэй гишүүдийн хүлээн авч уулзахдаа хүүхэд өдөр бүхэн хүчирхийлэлд өртөж байгаа асуудлын шийдлийг нэг яралтай гаргах талаар ярилцсан юм а. Нялах балчирхан хүүхдүүдэд бэлгийн хүчирхийлэл үйлдэгч харгас хэрцгийн этгээдүүдэд төрийн хуулийн хатуу цааз оноох нь шудраг ёсонд нийцэх төдийгүй нийгэмд эмэгч урмыг сахиулж ёс суртахуун зүй зохист хэм хэмжээг бий болгох нэг арга хэрэгсэл мөн. Асуудал юунаас болов? Яагаад ийм харгас хэрцгийн гэмт хэрэг өдр алгасгүй гарах болов гэдэгт анхаарлаа төвлөрүүлж бодцгоё. Өнөөдөр хүүхдийн эрхийг хамгаалсан 36 хууль үе олон эрх зүйн акт хэрэгжиж байна. Гэвч яагаад хүүхэд хүчирхийлэлд гэмт хэрэгт өртөх нь буурахгүй, хүүхдийн эрх хангагдаж хамгаалагдахгүй байна вэ? Шалтгаан нь бид асуудлынхаа гүн рүү орохгүй, наагур нь өнгөц шийдвэр гаргаад байгаатай л холбоотой. Улсын хурлаар тун удахгүй орох гэр бүлийн тухай хуулийн хэлэлцүүлэг эхэлж байна. Хуулийг чангатгаж асуудлын үр дагавартай тэмцэхээс гадна урган гарч байгаа үр үндсийг нь хэрхэн тасалх вэ гэдэг нь бидний шийдэх үндсэн асуудлын нэг. Монголын 3.2 сая хүн ам 750 мянган өрхөд хуваагдж байна. Хүүхэд, хөгшөд, ажилгүйчүүд, хөгжлийн бэрхшээлтэй иргэд, оюутан, сурагч бүгд л 750 мянган өрхөд хуваагдан амьдарч байна. Энэ 750 мянган өрх дотор л Монголын нийгэмд өнөөдөр тулгамдсан бүх асуудал бий. Асуудлыг өрх гэр дотор нь авч үзээд тэнд нь шийдвэрлэх арга замыг хайвал олон асуудлын шийдэл нэг дороос олдно. 3 сая 200 мянган иргэний биш, 750 мянган өрхийн асуудлыг шийдвэрлэх шаардлагатай байна. Удахгүй улсын хурлаар хилцэх гэж байгаа гэр бүлийн хуулиач ингэж харвал зүг болох юм а. Энэ хуулийн зорилго нь гэр бүл цуссны дараа хүүхдийн тэтгэлгийг төлдөг болох, хүүхэд өмч хуваалцах эрхтэй байх зэрэг харилцааг зохицуулна гэжээ. Хуулийн концепц гэр бүлийг нэгтгэн зангидахад биш, харин ч улам бүр салган холдуулахад чиглэж байх шиг санагдахгүй байна уу? Гэр бүл салах жилвэр нэмэгдэж, үүнээс үүдэлтэй үнчрэл дахир дутуу гэр бүлүүд нэмэгдсээр байна. 80 мянган өрөгтлөгөөлсөн ээж, 20 мянган өрөгтлөгөөлсөн аав байна. Монголын 8 өрх тутмын нэг нь өрх толгойлсон ганц бие хүмүүс. Тэдний гар дээр 350 мянган гаруй хүүхэд өсөж байна. Ийм тахир дутуу өрхтөөгөр бид хөгжлийн тухай ярих боломжгүй. Монголын нийгмийн суурь нь ийм эмзэг, ийм хэврэг байна. Одоо өргөн барьсан гэр бүлийн тухай хуулиа хүссэнээрээ батлаад сэтгэл өвсдгсэн аимшиг тоонууд буурахгүй. Гэр бүл салтын шалтгаан нь хууль биш юм. Салсан эцэг хүүхдийн тэтгэмжээ төлөхгүй байгаа нь ердөөч хуулиас болоогүй. Тэр аав гэртээ ажилгүй, орлогогүй, тиймээс өрхийн тэргүүний байр суурь ганхаж салтын шалтгаан болсон. Ажилгүй, орлогогүй салсан эцгээс хууль гаргаад ч хүүхдийн тэтгэмжийг салгаж авч дөнгөхгүй. Асуудлын суурь шийдэл нь хууль биш юм а. Өрх гэрийн баг нь ганхаж тулгын тулгуургүй болсных. Өнөөдөр ирчүүдийн дундаж нас эмэгтэйчүүдийнхээс 10 насаар бага. Жил тутмын нас баралтын 3/2-ыг ирчүүд эзэлж байна. Тэдний 1/4 нь осол гэмтлэр, 1/5 нь хавдраар, 1/3 нь зүрх судасны өвчнөр хорвоог орхиж байна. Ирчүүдийн амиа хорлолт эмэгтэйчүүдийнхээс 5 дахин, хүчирхийлэлд өртөх нь 4 дахин, зам тээврийн осолд өртөх нь 4 дахин, халдварт өвчнөр өвдөх нь 2 дахин их байна. Харин эмнэлгийн тусламж үйлчилгээ авах нь 3 дахин бага байна. Өнөөдөр Хятад, Солонгос, Вьетнам зэрэг 20-од орны 100-аад мянган ажилчид Монгол иргэдийн хийж чадах барилга, зам, уулуурхаа, үйлчилгээ, автомашин засвар зэрэг ажлуудыг хийж байхад 145 мянган монгол хүн гадаадад ажиллаж амьдарч байна. Түүнчлэн 12 мянган орчим архаг аригчид бүртгэлтэй байна. Үр дүнд нь гэр бүлийн хүчирхийлэл жил бүр нэмэгдсээр байгаа маа. Батлсан хуйлууд энэ бүхний үр дагавартай тэмцэхээс уг үндсийг нь суглан тасалж чадахгүй юм аа.
Энэ бүхнийг таслан зогсоох Монгол гэр бүлээ түүнээс ихтэй улс үндэстний аврыг гэвэл гарцаагүй уг үндэс рүүгээ хандсан уламжлал соёлоо сэргээж түүндээ суурилсан төрийн цогц бодлого арга хэмжээ хэрэгжүүлэх шаардлагатай. Хэдэн мянган жилийн турш дайн байлдаанд хурцлагдан хатаагдсан Монгол эр хүний мөн чанар, асар их эрч хүчийг нэгтгэн зангидаж зарцуулах нийгмийн томоохон бүтээн байгуулалт үйлдвэржилт Монголд өнөөдөр алга. Нийгмийн энэ их эрч хүч архитаж, гэр бүлдээ хүчрхийлэл үйлдэх, ихэл сайндаа нам болж өөр хоорондоо дайтах, газраа ухаж, баялгаа зарах мэттэл сүүлийн 30 жил зарцуулагдлаа. Их бүтээн байгуулалт өрнүүлэх, нурааж орхисон аж үйлдвэржилтэд сэргээж, төмөр зам барих, ажилгүйдлээ шийдэж, өрх гэрийг өөдөн татах суур асуудлын шийдэл улс төрийн тохиолцоон дундаас зухан гарч чадсангүй. Эрчүүдэд байглаас заяасан биеийн хүч чадал тэнхээ нь айрам, хүнд үйлдвэр, уул уурхай, зам барилга зэрэг салбарт давамгайлах давуу бололцоог олгодог. Өнөөдөр манай улсын аж ахуйд ийм салбарууд голж байгаа, ойрын ирээдүйд ч ийм л байх болно. Тиймээс эр хүн бүрийг, өрхийн тэргүүн бүрийг ажлын байраар хангахыг төр өөртөө үүрэг болгох хамгийн ихний даруйхан зорилтыг тавьмаар байна. Өрхийн тэргүүнийг энэ тэргүүнд ажлын байраар хангах үүрэгтэй болвол нэг сумаар хідэнч туулаа буудаж олно. Энэ л асуудлын дор гэр бүлийн дотор байгаа олон асуудлууд дагаж шийдэгдэнэ. 750 мянган өрхийн 180 мянган төрийн албан хаагчтай мөн төдий тооны өрх хуваарай бизнес эрхлэн өөрсдийгөө болгоод явна гэж үзвэл юуны төрөнд 400 мянган өрхийн тэргүүнийг эхний ээлжинд ажлын байраар хангах нэн яралтай хангах цогц бодлого хэрэгжүүлье. Өрхийн тэргүүн бүхэн ажилтай байвал өрхөд дор хаяж нэг хүн ажилтай орлоготой байх энэ энгийн зорилтыг хэрэгжүүлж чадвал ажилгүйдэл, ядуурал, түүнээс үүдэлтэй архиталт хүчрхийлэл гэх мэт дагсан сүдэртэй олон асуудал шийдэгдэнэ. Энэ тийм хэцүү ажил гэж үү. Эрчүүд давамгайлсан дээрх салбаруудад гэр бүлтэйгээ хамт амьдарч ажиллах бололцоог л бид бүрдүүлэх ёстой. Баялгийн уурхайг гадаадын хөрөнгө оруулагчтай хамтарч ашиглахдаа нийгмийнхээ энэ онцлогийг мэдэрч гэр бүлтэй ажиллах нөхцөл бололцоо, эмэгтэйчүүдийн ажлын байр, сургууль цэцэрлэгийн асуудлыг хамттан шийдсэн гэрээ байгуулах нь төрийн үүрэг. Эрдэнтийн үйлдвэр нэгдмэгц хүн ам зүйн оновчтой бодлогоор хүнсний үйлдвэр, хэрсний үйлдвэр, ахуйн үйлчилгээ, эмнэлэг, сургууль цэцэрлэгийг зэрэгцүүлэн барьж, эмэгтэйчүүдийг нь тогтвортой ажлын байраар хангахнаар л Монголын хоёр дахь том хот Эрдэнэт бий болсон юм. Гэтэл Эрдэнтэс хэд дахин их нөөцтэй дэлхийд ихний байрт жагсах оюут толгойд эд насны монгол эрчүүдийг 3-3 сараар хашиж ажилуулж байгаа шүү. Оюут толгойд хот байр гэж шаардахын цаад учир нь цогц цэцэд байшинтай болж үлдсэн юм бишээ. Тэнд ажиллаж байгаа эрчүүдийн эхнэрүүдийг нь тогтвортой ажлын байраар хангаж монгол гэр бүлийг үн цэнтэй тогтвортой байлгах шаардлага юм. Хэрвээ оюу толгоон орд 100 жил ашиглах орд юм бол бид ийм л асуудлыг гэрээндээ тусгах ёстой байсан. Хөнгөн хүнсний үйлдвэр байхгүй учраас олон эмэгтэйчүүд ажилгүй байгаа нь үнэн. Эдийн засгийн бодит тэлэлт бол гадагшаа экспортоо нэмэгдүүлж дотооддоо хүн амаа өсгснөөр л бий болно. Хэрвээ хүүхнүүд бид хүүхэд төрүүлэхгүй юм бол хүн ам хэрхэн өсгүүлээ? Хэрв хүүхнүүдийн хөдөлмөрийг бодиттой үнэлье гэвэл аяга угааж тоосоо суруулснаа нөхрөөрөө үнэлүүлэх биш харин эрүүл саруул монгол хүүхэд төрүүлж зөв хүмүүжүүлснээ төрөөрөө үнэлүүлэх ёстой маа. 750 мянган өрхийн тэргүүнээ энэ тэргүүнд ажлын байраар хангах бүсгүйчүүдийнхээ үр хүүхэдтэй бүтэн анхаарал тавьж ирээдүгээ зөв хүмүүжүүлэх хөдөлмөрийг үнэлсэн бодлогыг хэрэгжүүлэхэд 10 жилийн дараа Монголын нийгэм, эдийн засаг, эрүүл мэнд, нийгмийн ёсортооны төвшөнд ямар их өөрчлөлт авчирна гэж санана. Хүүхэд төрүүлэн өсгөж байгаа ээжид цалин өгч чаддгүй маа гэхэд эхний ээлжинд нийгмийн даатгалыг нь 100% бөгөлчихдөг бол ээжийн ирээдүй хохирлгүй байхсан. Ээжтэйгээ хамт өсөж байгаа хүүхэд өвдгөн багтвал эмнэлгийн шалаар зул шивтэх шаардлагагүй болно. Ээж нь цалингаа аваад хүүхдэд харж байхад цэцэрлэг шүнжин хонж очирлох шаардлагагүй болно. Хүүхдэд чиглэсэн бодлогыг ээжээр нь дамжуулж гимэн хамгийн их үр дүнтэй болох юм аа. Өнгөрч байгаа 30 жилд Монголын нийгмийн түүний дотор гэр бүлийн харилцааг уг суураар нь эвдэж
эмэгтэйчүүдийн эрх, өргөтлөгдсөн эмэгтэйчүүдийн эрх, хүүхдийн эрх, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрх гэх мэтэр гэр бүл дотор нэгж бүрээр нь тусцсан салгаж, энэ бүхнийг хооронд нь сүргэлдүүлэн тавьснаар нийгэм задарч хямр сүрэлийн босгонд тулж ирээд байна. Асуудлыг цогцоор нь биш өрөөсгөлөөр тавьсаар байгаад хамгийн гол суур асуудлаа хараа насаа алдсан байна. Эдүгээр энэ буруу практикийг таслан зогсоож, эр нөхөр, гэргий, хүүхэд гэсэн Монгол гэр бүлийн тулгын чулууны суур тэнцвэрийг дахин тогтоох ёстой. Дэлхийд хөгжлөөрө тэргүүлж байгаа Японы хөгжлийн нууц бол хүүхэдтэй 100% анхаарал хандуулж чадсан Япон эмэгтэйчүүдийн хөдөлмөрийн үр шим юм. Эцгүүдийг нь ажлын байраар бүрэн хангаж, эмэгтэйчүүд нь үр хүүхэдтэй 100% анхаарал хандуулсан бодлого бол гэр бүлийг төвдөө тавьсан бодлого. Үүний үр дүнд өнөөдөр Япончууд дэлхийд хамгийн эрүүл, хамгийн урт настай, хөдөлмөрийн бүтээмж хамгийн өндөр, хүүхдийн шүдний цогцолтыг мартсан, гэмт хэрэг хамгийн бага гардаг орн болж чаджээ. Бидэнд хэсэг хугацаанд ийм бодлого зайлшгүй хэрэгтэй байна. Бид Япон шиг хүн ам олон биш тул бүсгүүчүүдтэй сонголт өгч болно. Хүүхдэд харах сонголт хийсэн бүсгүүчүүдэд бодлогоор дэмжиж, эхний ээлжинд наад захын нийгмийн даатгалыг нь хөдөлмөрийн хүнсний доод хэмжээгээр бодож 100% төрөөс даадаг байх, цаашлаад цалинтай болгох зайлшгүй шаардлага байна. Гэр бүлийн хууль ийм л суур асуудал бодлого руу чиглэж, улсын хурал төрийн түвшинд асуудлыг цогцоор нь харж, аж үйлдвэржилт, ажлын байр, ажилгүйдэл гэр бүлийн асуудлыг суураас нь эхлэмээр байна. Энэ бүхнийг хийх ховорхон боломж нэг намаас дангаараа 65 судалтай одоогийн парламентд л байна. Монгол Улсын ерөнхийлөгч энэ л асуудлын шийдлийг гаргаж ирээд бэлэн төсөл хөтөлбөрүүдийг санал болгоод хамтран хэрэгжүүлэхэд гол анхаарлаа хандуулан ажиллаж байна. Хөрөнгө мөнгө, хүн хүч, зохион байгуулалтаа ийм суур асуудалд нэгтгэн төвлөрүүлж хамтран ажиллахыг Монгол Улсын ерөнхийлөгч уриалж байна. Эцэст нь хэлэхэд Монгол Улсын ерөнхийлөгч ерөнхийлөгчтэй хүргэх миний үг гэдэг захидлын аяныг зохион байгуулж Монгол орны үндсэг болон бүрээс 13,000 гаруй хүүхдүүдийн 6-аас 18 насны хүүхдүүдийн захидлыг цуглуулж 500 гаруй ном болгож ингэж хэвлүүлсэн. Энэ номыг улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд хүүхдийн төлөө үүрэг хүлээж байгаа төрийн байгууллагын бүх дарга нарт хүргүүлсэн байгаа. Сургуулиудын захирлуудад бас очсон байгаа. Гэр бүлийн хуулиа хэлэлцэхийн өмнө хүн бүр энэ номыг уншаасай. Хүүхдүүд ямар орчинд ажиллаж амьдарч байгаа, тэдний асуудал сурах орчинд нь, ар гэрт нь ямар асуудал байгааг энэ номноос олж хараарай. Тэд юу мөрөөдөж байгааг энэ номноос олж хараарай. Тэгээд хуйлаа батлахдаа түүнийг харгалзан үзээсэй гэж ингэж хүсэж байна. Ингээд та бүхэнд амжилт хүсье. Монгол гэр бүл улам батчин өгч болтугай.